За, сайн байцгаана уу? Өнөөдөр Roblox-ийн Doors гэдэг тоглоомыг тоглох гэж байна. Энэ мэдээж Doors өмнөхийг нэг тоглож ирсэн санагдаад тийм, нэгдүгээр нэгийг тоглож ирсэн. Одоо тэгээд хоёрдугаархыг тоглох гэж байна. За, тоглоом руугаа оръё. За, эхэлж байна. За, live хийж байгаа ч гэсэн live аа болохоор ийшээ ингээд харуулаад тавьчихъя. За, тэгээд live дээр дүү нар маань зааж өгөөрэй. Doors хэрхэн тоглодгийг. За, ороод ирсэн. Ямар олон хүүхдүүд юм чи одоо. Ямар олон бэ? Та нар миний хувц хувцсыг харж гин үү? Аа? Яа! Чингүнээ сольж гисэн. Чингүний дүү мас сольж гисэн. За, элээ. Манайх нааш ирнэ дээ. Манайх надтай тоглож байгаа хүүхдүүд надтай ирнэ дээ. За. За, суучихаа. Суучих. Аа, яг зүйтэй. За, ингээд суучихаа. Welcome XX бол мэдээж манай дүү юм шиг байна. Намайг дагаад байна. Намайг дагаад байна. Намайг дагаад байна. За, энэ яаж тоглолт юм бэ? За, бичээрэй. Яаж тоглолт юм? Манайхаа. Сайн уу ахан дүү? За, яаж тоглолт юм? За, яаж тоглох вэ? Чатаа бичсэн. Хайчваа. За, Томико. Сайн уу? Сайн уу? Би ямар нэг юм хийдэг боллоо яалаа. Хийдэг болоогүй байгаа лүү те. Энэ яа те. Great Elevator гэнэ. А, friends only гэж шүү. А за. Нэр мэр өгөхөө greet. За, start гэсэн шүү. Оо, за лифтэн дотор суух юм шиг байна. Чингүн байна гэнэ. За, юу вэ? Ганцаараа орчих уу? Манайхаа. Би ганцаараа эхлүүлчих үү? Аа? Яс эвгүй юм бэ? За, уншиж байна. За, уншиж байна. Зөвхөн friends-тэй гэдэг дээрээ би эхлүүлсэн те. За, харъя. Одоо харъя. За, яах юм? Ганцаараа юм уу? Ийгээ дар гэнэ. The hotel. За, яах ёстой юм? Яас эвгүй юм бэ? Би чи хүн амьтан ч гараад ирэх үү? Хүн байна уу? Энд хүн байна уу? Би яагаад штэ? Яа! Түлхүүр ол гэнэ. Аа за. C-гээ дараад холдвол. Аа, доогуур нь бүлэг гар. За. Йоо, ямар эвгүй бэ? За, түлхүүртэй болсон. Яг яах гэдэг юм бэ? Юу болох гээд байгаа юм бэ? Би харимаар надад ч хүүхэд байхгүй мó? За, онгойлгоё дөө. Юунаас найх вэ? Тэгээд одоо тоглоом л юм хой. Ээжээ ёо. За, байхгүй. За, одоо яг яах ёстой вэ би? Энэ миний онгойлгох ёстой. үү? Зоос олсон. За, буцаа хаач. За, өөр ном мом дээр юм байна уу? Ном мом ном дээр байхгүй тий. Йоо, энэ хаалга хаагдчих вий дээ. Хаах уу? Дийш орохоос өмнө юм авах байсан энэ яваас. Шүүгүй энэ дээр юм байна уу? Ямар нэг заах аргачлал байна уу манайхаа? Аа? Оо, ганцаараа эхэлсэн та гэнэ. Э хөөрхий. За, тэгвэл дүү нар ахта заагаад өгөрөө. Шүүгээ онгойлгоол явна даа гэнэ. За, окей. Шүүгээ онгойлгоол явна гэснээс энэ дотроос энэ тэр энэ дотор юм байхгүй. Энэ шүүгэн дотор байна штэ тэр. Зоос байна. Дахиад хаачихъя. Дахиад дараагийнх зоос байна. Хаачихъя. Дараагийнх онгойлгочих юм байхгүй байна. За, өөр шүүгэн мүгэн нууц хаалга маалга байна уу энд? За, баахан зоос л зүгэл. Энэ миний онгойлгох уу яах онгойлгох уу энийг ганц дуугарчээ. За, эхэлсэн. За, C-гээ дараа бүтийлөө явлаа. Йоо, за энэ шүүгийг онгойлгох юм ээ юу? Би шүүгэн дотор орчихсон. Йоо. Ийш орох, ийш орж нуугдах юм бэ. Аа, за. За, ойлгосон. Эвгүй юм гарах юм шиг байна. Энийг онгойлгоё мэдээс зоос байна уу? Юу ч алга. За, энийг ээжээ! Йоо, яас эвгүй юм бэ? Яагаад миний шар үс босоод байна? Яа, гаргүй юм бэ? Би яаж орох юм бэ? Ээ! Зочих үедээ. Яагаад онгойгоод байгаа юм бэ? Яагаад онгойгоод байгаа юм бэ та нар? Ингээ нуугдах юм байна. Гарах. Гарах юм байна. Йоо, зүрх авах үү дээ. Энэ чинь эвгүй тоглоом юм шүү дээ манайхаан. Өө чи юу аймар. Йоо, энэ минь юм байна уу? За, эхнийг онгойлгож үзье. Зоос байна. Буцаагаад хаая. Дараагийнхыг онгойлгоё. Зоос байна. Хай. Ха. Ха. Доод талынх. Юм байхгүй. За, орхи. Ном мом дээр юм байна уу? Байхгүй. За, бичиг цаас байхгүй. За. За, юунаас зоригтой цаг мог руу ойрцоо, зоригтой гэж байгаа орилох вий дээ. Орилох вий дээ манайхаан. Аймшиг блок сүрээ тоглохгүй гэнэ. Аймшгийн тоглоом та өөрөө онгойлгож байгаа. За, шүүгээнд удаан байвал бас цусаа алдна. Өө за, цус мустаа нөгөө цус мус нь. Ор морон доогоор орно. Бас эвгүй тоглоом биш шүү. За, шүүгийн дотор олигтой юм байна уу? Байхгүй байна. Энд байхгүй байна. Энд байхгүй. Пенсэл авахгүй юм байна шүү дээ. За, бас нуугдслаа. Гари гари гари. Йоо, ямар дулаахан юм бэ. За. За. Болцсон уу? Болчлоо шүү дээ. Болцоо. А, энэ хаалга шүү дээ. Ээжээ, дөрөвдүгээр хаалга. За, одоо л ер нь эвгүй юм гарах байх даа. Одоо л эвгүй юм гарна шүү. Одоо л эвгүй юм гарах гэж шиг вэ шүү. Манайх араа дөрөвдүгээр хаалга руу орсон. Ер нь хэдэн хаалгатай байд юм бэ? Тоглож үзсэн дүү нар байна уу? Бичээрэй. Лайв дээр бичээрэй. Гэрэл анивчвал шүүгээ рүү ор. Окей. Гэрэл анивчвал шүүгээ рүү орно. Окей. Баярлалаа. Хэн бэ? 100 хаалгатай гэж шít. Бүүм. 100 хаалгатай. За, дөнгөж 5 дээр нь явж гин. Ээжээ. Гэрэл анивчвал шүүгээ рүү ороорой гэсэн шүү. Өөр анхаарах юм юу вэ дүү нараа? Өөр анхаарах юм байна уу? Мэдээж энэ эхлээд зөөлхөн юмнууд гарах байх оо. Нэг айхтар хэцүү мэцүү юм бол гарахгүй байх. Энэ чинь авчих юм байхгүй шүү дээ, тэ. Энэ миний авахгүй ч авахгүй юм байна. За. За, за 6 дугаар хаалга. За, гэрэл анивчаагүй болохоор айх юм байхгүй. Одоо. За, энэ нэлээ эвгүй том өрөөрөө орчих шиг боллоо шүү. Тэ? За, doors, doors, doors энэ дээр яах юм? Үү. Батарейг яагаад авч болохгүй байгаа? Батарей шүү. Батарей би авах хэрэгтэй. Юу дуугараад байна? Юу дуугараад байна? За, гэрэл анивчвал ороорой гэсэн шүү. Пас гэвэл эргэн тойрноо хараарай. Пас гэвэл эргэн тойрноо хараарай гэж шүү. За, хамт харъя. Манайхаан дүү нараа байж ахтайгаа байж. Та лайваар орж байгаа ч гэсэн лайв дээр байгаа ч гэсэн ах нь нөгөө бичлэгэн дээр лайв чи оруулна штэ. Хэн юу гэж бичсэнийг чинь оруулна шүү дээ. Тэгэхээр лайваар дүү нараа байж байгаарай. Ахантайгаа байж байгаарай. Би яс эвгүй юм бэ. За. За, 8 дугаар хаалга руу орох гэж байна. Йоо. За, хонглоор буус. За, энд эвгүй юм гарч магадгүй. За, байхгүй байна. За, 9 рүү орно. 9 рүү орохоос өмнө 7 руу орж үзье. Ээжээ ёо 7 7 7 7 юм байна уу? Хурдан гүйн мөн гэсэн юм байд юм уу дүү нараа? Агаа шүүгээтэйгээ л ойрхон яваарай гэж. Ёо ямар аймар юм бэ? Шүүгээтэйгээ л ойрхон яваарай гэж шүү манайхаан. За, 9. За, шүүгээтэйгээ л ойрхон яваарай гэсэн. энд шүүгээ байна. Энд байхгүй шүү дээ. Энд намайг айлгах юм шүү дээ. Жоохон цахалж махалж явъя. Ямар шүү царай зүстэй амьтан гардаг юм бэ? Йой, за байхгүй. За, эднийгээ сонгуулгаж үзье. Юм байхгүй, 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 байхгүй. Байхгүй. За. За, шүүгээ байна гэхийг бодвол эвгүй дээ. Шүүгээ байвал эвгүй шүү. Черри. Айваа. Дүү нар надад зааж гисэн Doors гэдэг тоглоомыг тоглоорой гэсэн. Сая юу дуугарсан бэ? Йоо, ард хүн байх үү? Ард юм байх үү? Йоо, байхгүй ёо. За, шүүгээд ойрхон байгаа. Хэзээ аймар юм гарч ирэх юм бэ? Я, энэ нэг л эвгүй шүү. Хаалга хаагдахгүй юм байна. За, шууд ээгээ дараад нуугдана. Йоо, юм байхгүй байх шиг байна. Энэ дотор юм байна уу? Би сая тэрийг онгойлгосон тий. За, одоо энэ талын алга. За, гэрэл анивчсан уу сая? За, ор байна. Ор руу орж болно. Ор руу орж болно. За, энэ талын шувуу үзье. Юу вэ? Юу дуугараад байна? Та рандом гаруудтай эхэлсэн бол одоо баг. Йоо, энэ юу юм бэ штэ? Удаан байж болдоггүй юм биш үү? Тэгэхээр нөгөө зүрх нь савлаад жоохон зүрхний өвчтэй юм шиг байна. Үү, 11 түлхүүрийг олчлоо. За, 11 түлхүүрийг олсон. 11 хаана вэ? Бөө тийчээ штэ. Энэ заавал бүгдийг онгойлгож үзэх ёстой юу дүү нараа. Гараа орноосоо гараа. Яасан эвгүй гард юм бэ? Оо. Ингэж аваад шархны лент авчлаа гэсэн үг юм байх даа. За. Оо, зоос. За. Хүү, энэ хаалга яахлаар онгорхой байдаг лээ. Хүү, юу гэх юм би буцаа явчихсан. Буцаа явчихсан. За, энэ дотор юм байна үзье. Pencil хандаа авахгүй. За, энийг Хөш. Аймар юм хэзээ гарах юм бэ дүү нараа. HP дүүрэн болохоор авч болохгүй. За. Хөш, дүү нар аймар юм хэзээ гарах юм бэ? А? Аймар юм хэзээ гарах юм манайхаа? Аймар юм хэзээ гарах юм. Аа. Оо ла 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 ла. Йоо, энэ 10 дугаар өрөөнийх нь юу ямар их юмтай юм бэ? Ха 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 ха. Е. За, 10 100 хаалгатай гэсэн 100-г нь дуусгах гэж үзнэ дээ. За, энэ дотор юм байна. Шүг байна. За, шүг байна. За, ямар ч тааш авах ёстой юмнууд нь авч л яа да. Айгүй бол сая та хэд хараа эцтэй хаалга өө холоочтой хаалганы түлхүүр олсон. За, ёо. Гис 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 гялзарлаа, гялзуулъя, гялзуулъя. За, одоо нэг хаалга ёо энэ дотор байхгүй. Ямар шүү аймар амьтан байд юм бол доо. За, 11 дугаар хаалганы түлхүүр байгаа надад. За, одоо л юм эхлэх байх те. Аха, гэрэл анивчин штэ. Тэгээ шүүгээ ороод удаан байгаад дуу зогсонгуут гар. Бас ч болдгоо юм даа гинэ. Бас ч болдгоо юм даа гинэ чатар. Ёо. За, энэ бол аянга цагч байгаа бол онгойхгүй байна. Энэ чи шүүгээ алга, би шүүгээнд орох боломж алга дүү нараа. Йоо, за энэ шүүг байна. Хоёр шүүг байгаа маань. Надаар угаасаа шүүгнүүдийг онгойлгуулж бэлдүүлж байгаа. Тэгж байгаад намайг айлгах байхаа. Тиймээ дүү нараа. Тиймээ. Тиймээ. Буруу явчихсан уу? Ийшээ явах байх. 12-ын түлхүүрийг бараг олох юм шүү дээ. 12 түлхүүртэй байсан үү? А, түлхүүр. Йоо. И ясаа харанхуй юм бэ? Энэ яагаад онгойхгүй байгаа юм дүү нараа? Энэ яагаад онгойхгүй байгаа? За. За, шүүг байна. Тэр хаалганаас гарч ирж магадгүй юм биш үү араа. Тэ? Ийшээ ингэ явуулж байгаад байгаа юм байна. Зоос чалга. За, явсаа. C-гээ дараад. За, энэ дотор үзэхээр юм байхгүй. Энэ яасан? Юу дуугарсан бэ? За, 13 дугаар хаалга. Намайг Е. Цухтаарай. Юу вэ? Юу вэ? Юу вэ манайхаан? Юу? Ээж! Харанхуй болчихлоо шүү дээ. Одоо яах юм бэ? Гар гэнэ. Харанхуй болчихлоо шүү дээ. Харанхуй болчихсон. Гар хагаа гэнэ. Яа. Одоо би хайчих. Аймар юм бэ? Буцаад гараа гарчихсан. Одоо хайчих юм. Гэрэл байхгүй ш тахтана. Хав харанхуй. Ийш орох юм уу? Энэ өмнөх өрөө байна. Энэ өмнөх өрөө байна. А, тэр ээ штэ. Тэр ээ, тэр ээ. Йоо. Одоо яана? Яана? Ийш орох уу? 14. Ээж юм муухай юм дуугараад байна штэ. Йоо, харанхуй ингээд яа! Энэ чинь байсан байж штэ манайхаан. Йоо. Шил юм уу? Йоо. Йоо, яг хэцүү юм. Одоо яах юм? 14 9. Тэгээ энэний доогоор мөлхөж гарах юм шиг байна. Мөлхөж гардаг юм байдаггүй. Гарахгүй байна. Мөргөөд байна. Йоо, писэл гэдэг. За, одоо цочоох чинь намайг. Цочоох чинь, цочоох чинь, цочоох чинь. Яа! За би үхчихлээ дээ. Ахан дүү нар, одоо яах вэ? Peace гэд юм дуугарвал эргэн тойрон руугаа хар. Одоо хараа. Хараач ээ. Харж штэ. Одоо хайчих юм байх нь. За, шүүгээрээ оръё. За, одоо манайхан яах вэ? Энэ маш эвгүй цочоодог тоглоом байна. Одоо аханд яах вэ? Бичтээ. Одоо гарсан. Тэгээд 14 дотор чи явах юм байхгүй байна. Тэгэхээр одоо яах юм? Хаасна мангас бис гэдэг. Хайд. Гарах юм байхгүй ш дүү нараа. 14 дээр гацчлаа, 100 алхтай гэсэн. Буцаж явах юм болов уу? Буцахаар юм харагдахгүй байна. Тий, буцаад явах юм байхгүй байна. Наад хаалгаар ороо, аль хаалгаар? Үгүй ээ гэж буцаж явахгүй юм байна. За, энэ 14 рүүгээ орно те. Ороод хайчих юм бол 14 дотор ч өөр хаалга байхгүй шүү дээ дүү нараа. Одоо ах нь үхлээ. Хаана хаалга байгаа? Оо, энд хаалга байна шүү дээ. За, гэл цухти цухти. Йоо. За, гэлс гаръя. Йоо, чи ямар эвгүй тоглоом бэ? Хаалга. Йоо, юу ч харагд. За, зоос цуглуулах яах вэ? 16. Энд нэг хаалга. Йоо, ямар эвгүй юм бэ? Юу? За, багас гарч ирлээ. Битгий цочоорой, битгий цочоорой. Битгий цочоорой. Тэ! Йоо. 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 Тун харамсалтай. Тун харамсалтай.. За. Өнөөдрийн Doors бичлэг маань энэ үүгээр дуусъя. Яагаад вэ гэхээр Doors 2-ыг part 2 дээр яачгүй дүү нартайгаа тоглох юм байна. За, тэгээд ахынхаа Roblox хаяг руу юу руу явуулаарай. Найз хүсэлтээ явуулчаарай. Тэгээд хамт цуг тоглолцгооё. За, ингээд өнөөдрийн Doors 2 буюу аймшгийн тоглоомны бичлэг маань дууслаа. Уул аймшгийн тоглоом тоглохгүй гэж боддог байсан чинь бүр дүү нар орж ирэнгүүт Doors тоглол, Doors тоглох гэх юм гайгүй болов гэж бодоод 14 дугаар хаалга хүртэл гайгүй явжснаа. 15 16 дээр үнэхээр айсан. Ёо, шар босчлаа. За. Дараагийн блог юу Roblox дээрээ дүү нараа юу ах руу найз хүсэлт явуулчаарай. Одоо ах нь энэ хаягаа энд ч юм уу, энд ч юм уу Facebook хаяг болон Roblox нэрээ биччихье. Тэгээд Facebook болохоор follow хийгээд ах руугаа чат бичээрэй. Чат бичсэнээр ах нь групп рүү хийгээд групп дээрээ групп чат руугаа ордог байгаа шүү. Тэрэн дээрээсээ хамт тоглохдоо шууд ах нь чат бичээд хамт тоглодог байгаа шүү. За, Facebook хаяг маань энэ байна. За, Roblox-ийн хаяг маань энд байна шүү. За, тэгэхээр дагаад Facebook дээр ахыгаа follow хийж дагаж ороорой. За. За, энэ үүгээр бичлэгээ дуусгая. Дараа уулзлаа, түр баяртай.